Энэ нь гэхдээ бүр аймар гоё байгаад тий. Оо, яасан? Бүтлгүү өглөө вэ? Сайхан амарсан Янжка. Сайхан амарсангүй, харж байгаа үсттэй. Чи ч одоо хар зүгээр яга стресс чи юу болсон юм? Тэгэлгүй яад юм бэ, хаасаагүй тэнгүүд бүр замаа дүүрэн тэнгүүд муур хүрэж байгаа байхгүй бүр. За яах вэ? Миний сайн цай уух юм уу? Уухгүй, уухгүй. Би кофе чанс, чи кофе уух уу? Уухгүй, хороор яах вэ? Бас хэн бэ? Байна уу? Яасан бэ? Ажил дээрээ штэ. Үу яасан ядаргаатай юм бэ? Энэ хаасаагүй ядаргаанууд зүгээр. Хүү Янжка. Чи ч одоо яга хар өглөөгөр хүмүүсийн стрессийг хөдөлгөөд ажлын уур амьсгалыг эвдээд байгаа юм. Яачаад байгаа юм? Би ямар та нар руу уурласан юм уу? Би өөрийнхөө асуудалд өөрөө уурлаж штэ. Ажлаа сайн хийдэг байхад болоо юм.